Сайн байна. Энэ удаад бид за ажил бүртгэлээс хэрхэн агуулгын нэрээр орлого авах талаар авч үзье. Үүний тулд бид нэр за агуулга цэцний агуулгын ажил бүртгэл гэдгээр орно. За энэ цэцэдээс хэрэн дөрж гээд одоо ирсэн байна. Үүнийг үзэх дараад за тоос 1500 ширхэг, пилта 500 ширхэг, обой 500 ширхэг бол ирэх ёстой байна. За энэ ногоон товчвол зөвхөн одоо тухайн агуулгын нэрвдэл бол харагдана. За бусад хүмүүс бол харагдахгүй. За ингээд хүлээн авалтыг бүртгэх дарчээ. За одоо ингээд тоолоод авна. За тоос 1500 ширхэг. За пилта 500 ширхэг. За ирсэн байна гэдэг яг одоо ингээд тоолоод авна гэсэн үг. За ингээд ноорог. За энэн дээр болохоор лавдах дугаар нь. Тэгэхээр ингээд лавдах дугаараа бичээд эндээ ороо тэмдэглэлээ бичээд за ингээд ноорог за ингээд хүлээн авалтын баримт төслөө гэж. За одоо уг бараа маань болохоор одоо энэ 2 3 машин дээрч бол хуваагдаж бол одоо ирж болно. За 500 ширхгээр ч юм уу 250 ширхгээр тэгж ирсэн бол тухайн бүрт нь бол чинь за 250 гэдэг яг одоо ирсэн за машин болгоноор бодод бүртгээд авчнаа. За үүнийг бол одоо ингээд за одоо ингээд хүлээн авалтыг баталгаажуулах батлагдсны дараа тоо хэмжээг өөрчлөх боломж өгч. За ингээд окей дарчин. За ингээд за хүлээн авалт батлагдлаа гэж. За одоо ингээд агуулгын нэр байна. Иймэрхүү маркер тоолоод за баталгаажуулаад авсан болов нэрвэн хийх ажил бол болсон. За дараагийн шат нь бол за байгууллагын нэгтлэнгийн хийх ажил болоод үлдэж байгаа. За анхаарлаа татсан баярлалаа.